Нью-Йорк юм бичлэг их утцсан байна. Тэгээд яагаад юм яа бичлэг юм энэ талаар бас ярэ манай хүн жоохон фэйлдсэн. Тэгээд тэрний ха талаар юм хэдэг бас хүмүүс анхааруулъя гээд орчирч байна. Аа. За тэгээд ер нь юу боллоо? Ер нь би ч нэг гол бичлэг утцаар хийж байгаа хүн. Тэгээд жоохон сэтгэл санаагаар унаад унаад ч яг уу жоохон нэг тийм жоохон эвгүй байсан тий. Тэгээд унаад ер нь бол онцлог юм байна л да. Тэгээд бичлэг хийгээгүй байгаа. Тэгээд яг яасан бэ гэхээр энд скамер дүрцэн. За тэгээд скамер скам гэж яг юу юм бэ? Тэгээд энд ямар ямар скамын төрлүүд юм бэ? Тэгээд тэр талаар хэлж өгнө үү хүмүүс. За скамер гэхээр ер нь бол нөгөө нэг хүн нөгөөгөө залхахыг гэж нэлээд байгаа. Тэгээд мөнгө яаж салах байл гэсэн үг шүү дээ. Юм шиг багхгүй. Тэгээд энэ ч юм яаж скамерууд явагдаад байна гэхээр одоо сошиал медиа Facebook явж байна. Тэгээд мөн тэр нь яах вэ гэхээр энэ бол юу вэ? Найзын хүсэлтүүд явж байна. Тэгээд худлаа ингээд юм шидэг. Нөгөөтг нь болохоор тэр нөгөө нэг marketplace дээр хүмүүс нүг ингээд юма зардсан шүү дээ. Тэгээд юма зарах зар тавиан готл ингээд нэг дансаар ингээд өрчлөхөө хийчих нэ шийч бид одоо очиод аваач гэдэг юм уу. Одоо би юм зарж байгаа хүн байвал эсвэл одоо өөрөө худлаа зар тавиад зөндөө хүмүүс над руу ингээд та холбогдоод байна. Чи үнэхээр ах болоо өрчлөхөө ингээд шийчих гээд. Тэгээд нэг шууд ингээд гүйлгээ яах гээд байдаг. Мөнгө авах гээд байдаг. Мэдээлэл алдхаад. За хоёр талхороо хүмүүс ер нь бол яг хүний гар утс руу ингээд залгаад толгойг нь нэргүүлээд мөнгө авдаг. Одоо мэдээллүүдийг авах гэсэн утасны мэдээлэл юу гэдэг нь тий. За гурав талхороо гар утс руу бас нэг мессеж үж ирдэг. Жишээлбэл одоо нэг одоо багнаас ч гэдэг юм уу тий. Нэг аппликейшн шинжил тогтноо гэж гэдэг юм тийм их янз бүрийн мессеж үж ирдэг. Реклам эсвэл хадлаа нөгөө дэлгүүр мэлгүүр ч юм уу тий. Эсвэл интернетийн газар мазар ч юм уу тий. Шил хадлаа. Дөрөлт нь болохоор юу вэ? Имейл. Тий. Имейл яг л бас төстэй. А имейлэр одоо бид нар чинь нэг янз бүрийн юмнууд руу бүртгүүлж л байгаа шүү дээ. Аппликейшн руу. Тэгэхээр бид нар чинь ямар нэгэн байдлаар бас мэдээлэл алдчихж байгаа шүү дээ. Аха. Бүгд 100% найдвартай хамгаалалттай байна гэж бохгүй шүү. Тэнгүүд бидний чи эсвэл нэг рандомэр нэг таагдал ирдэг. Тэнгүүд л юу гэдэг нь кемартаас юм хямдрлаа. Гэтэл яг кемартинд бахан зургууд фотошопор янзлцтэй. Тийм тийм нэг хуурамч линктэй. Тэгэл нэг хуурамч линктэй. Эмэйл нь яг тийм official биш. Худлаа. Кемарт гингүүтээ одоо оф мовч гэдэг юм. Кемарт тууч гэдэг юм. Март тууч гэдэг юм тий. Энэ гачин үүтэй. Тэгснэ нэг явах ч юм уу эсвэл нөгөө юу вэ аутлуктэй ч юм уу тийм юм яндекс мандекс гэхэл зөндөө тийм нэр мэйлийн юмуд байгаа шүү дээ. Тэгээд бид нараа юм явж идэг аа тэгээд бид гурав яг юунд нүрдсэн бэ гэх юм бол нэр өөр хэлнэ. Фон кол. За утсаар залгсан алдраа шүүд. Тэгээд хоёр дахь үе нөгөө шууд манай өндөр ухаад амьд хүн шууд залгаж орж ирээд ярьсан байна тий. За юу процессор нэг ер нь яг юу болсон юм бас тэрийг нэг яг нин бас хэлээч аа ингээл аа за ингээсээ маа эхлээд нөгөө манайхаа ус интернетийн байгууллагатай жоох асуудалтай байсан байхгүй юу тий интернет ингээм амар удаан тасраал ингээ шүн мөн орхоо болоо ч юм ерөөс ингээд нэг хүн утсаар орсон байхад нөгөө хүн утсаар ашиглаж чадахгүй ч юм уу тий интернет wifi орч чадахгүй байхгүй тэгэнгүүт нь би комплейн гаргаад ингээд тэгдэг гэдэгээр мэйл явуулж ирсэн. Хоёр удаа мэйл явуулж ирсэн над руу. Ямар нэгэн мэйлэр хариу ирээгүй. За тэгээ байж исэн чинь яг над руу нэг дугаараас өдөр өмнөх өдөр нь залгсан байхгүй юу? Залгсан мэсэн тэгэхээр авсан чинь интернетийн газар интернетийн компаниас ирж байна аа. Тэгснээр TPG гэдэгхгүй юу? Technical assistant байна аа гэдгээр би одоо ярьж чадахгүй зовгоо гэсэн чинь маргааш танд руу залгая гэдгээр за гэдгээр өргөж исэн. Тэгсэн чинь маргааш над руу яг дахиад залгаад яг нөгөө дураас залгаад ингээд за таны интернет ямар асуудал гарсан юм бэ? Танд яг ямар ишүү байна мэй проблем байна мэй гэхэд тэгээд ерөөсөө хэлэн ойлгохдгүй нэг нөгөө инцэг хүмүүс идэв шүү дээ. Аа. Ямар тийм сонин аялахтай. Тэг бүр тэр эмгхтэй юм болохоор бүр амар аялахтай нэтгэх байсан баггүй. Би бол нэтгэх үний аялыг ойлгоно л тоо гэхдээ бүр арай хитрхийн аялахтай байсан баггүй. Тэгээд тэгсэн чинь TPG-гээс ингээд би манай техникэл би таныг ингээд
senior technical assistant-тайгаа холбоё гэд. Тэгээд senior бай ахлах инженертэйгаа холбоод өг юм уу гэдэг. Тэгэхгүй тэгэхээр за гэдгсэн чинь шууд ахлах инженер гэдэг нэг энэ хэрэг бас залуу над руу шууд одоо шууд тэр уцнаас шууд зүгээр л ингэ шилжигдэл ярьж байгаа байхгүй юу. За тэгсэн чинь нөгөө тэн таны ингээ хурдны асуудлаар ингээ комплейн авсан юм уу? Тэгээд тэрий чинь одоо ингээ шалгаад өгөө гэдэгхгүй. Тэгснээ шууд та одоо хурдныхаа спиди хэмжээ надаа хилээд өгдөг гэдэггүй. Тэгэхээр би нөгөө спид тест дээр нөгөө эхлээд нөгөө одоо энэ манай интернетийн компани TBG гэдэг компани байхгүй. Тэрний тест одоо нөгөө спид тест шалгадаг веб байдаг байхгүй. Тэрийг өөрөө шалгаадхаа гэдэг юм. Тэгээд шалгаад хурдаа хэлсэн чинь энэ амар муу байгаа мэн за манайх шалгалтыг тэгсний шалгаж ирсэн танай IP гэж ингээд өөр Америкас ингээд танай IP гэж ингээд хуваалцаад одоо интернети чи хуваалцаад байна аа IP гэж аваагүй IP аваагүйсэн тэгэхээр тэгээд шууд интернети чи хуваалцаад байна аа тэгэхээр одоо яах вэ гэхээр бид нар ингээд нэг нэг юм нэг ингээд шалгаж үзнэ гэдэг шалгаж байна гэдэг хэсэн тэгсний та эхлээд утсан дээр энэ AnyDesk гэдэг аппликейшн татаад өгөөч ээ утснаас ч гээгүй л шууд утснаас гээгүй та одоо яг юунаас орж ийн утс юугаар интернет орж ийн гэсэн хөөх юм утсаар орж ийс дүүл та энийг татаадхаа гэдэггүй юу AnyDesk гээд тэгэхээр би нөгөө AnyDesk гэдэг нь нөгөө яг тухай мэдэхгүй байгаа юм чи тэгээд тэр AnyDesk-ийг татсан юм тэгээд татсан чи ингээд танд одоо юу харагч ийн ингэж юм уу тэгж юм уу гэдэг ингээд нэг бүрчлэл ингээд степ болохноор ингээд тэр хүн ингээд миний хийх үйлдэл бүгдийг ингээд мэдээд байгаа байхгүй юу За одоо ийм гарч ирэн та тэрний надаа ингээд уншаад өгнө үү, ингээд өгнө үү, тэгээд өгнө үү гэхэл ингээм амар polite яриад байгаа байхгүй юу? Ер нь л миний тэг яг л нөгөө инженерүүд ингээд штэ одоо нэг нэгэр ингээд амар хүнд цаагаал ингээд штэ одоо энийг хий, энийг тий, ингээд тий одоо наа чи ийм гарч ирвэл та ийм гарч ирвэл инг гэдэг тэг project яриад байгаа байхгүй юу? Тэг нам ингээд бодох зав өгөхгүйгээр шууд ингээд надад ингээд миний дараагийн хийх үйлдэл шууд ингээд яриад байгаа байхгүй юу надад? Тэгээд би яг тэр хүний үйлдэл хийгээл нөгөө IP чи тэгээд тэр AnyDesk-ийн татаад хэнгүүт чи миний утас руу нөгөө шууд ингэ халаад ороод очиж байгаа шүү дээ тэр AnyDesk гэдэг нөгөө юм application гэсэн үг. Тэгээд яг би эднэрийнхэн дараа нь хэлээ. Тийм. Тэгээд холбогдоод орж ирээл тэгээд тэгсэн чинь надаас IP минь манай утасныхаа ингээ Wi-Fi settings руу ороод ингээ харуулаач гэж ордоо тэнд одоо юу харагч ингэ ч хийдэг тэгж байгаа. Тэгээд би ингээл бүтэнийг бүрчлээ харуулалсэн чинь та Afterpay гэдэг аппликейшн татаад бүртгүүлсэн байна. Тийшээ Afterpay гэдэг юу та бүртгүүлсэн байна гэдэгхгүй юу? Тэгэхээр би no би Afterpay бүртгүүлээгүй гэдгийгсэн чинь та өөрөө шалгаад үзнэ үү гэх. Тэгэхээр би Afterpay руу ороод таны email хаяг чинь таны email хаягаар бүртгүүлсэн байна. Та email хаягаар ороод шалгана гэдгийгхгүй. Тэгэхээр би шалгаж байгаа. Тэгсэн чинь бүртгэгдсэн байна. Тэгээ би бүр тэгэнгүүт нь би ингээд амар сандраад ямарсан юм бэ гэж бодохгүй яаж миний email-ийг олж болох бүртгүүлч үе гэд тухайд бодож байгаа шүү дээ. Тэгээд тэгсэн чинь намайг за одоо тэгэхээр таны банк руу ч ингээд халдлах хийсэн байна. Та Commonwealth банк руугаа ороо. Application руугаа ороод ингээд pending үйлгээнүүд байна уу хардаа гэдэггүй юу. Тэгээд би Commonwealth руугаа орж байгаа. Тэгээд тэгсэн чинь нөгөө эхлээд шууд ингээд нөгөө home page нь харагдаж байгаа шүү дээ. Тэгэл аккаунт дээр ингээд дараад оронгууд нөгөө пендинг харагддаг шүү харагддаг шүү. Тэгэл тэгээд тэр хооронд дата юм яриад байгаасахгүй. Тэгээ би дараад одоо ингээд орсон чинь нэг пендинг үлгээ байсан байхгүй юу? Тэгсэн чинь тэгээд тэгсэн чинь одоо энэ пендинг үлгээнүүдийг бид нар нэг нэгээр ингээд блок хийнэ. Тэгээ танд ингээд код гарч ирнэ. Тэрийг надад хэлнэ үү? Нэг хэлнэ үү гэж хэлээгүй л зүгээр тийм код ер нь тэнгууд та тэрийн зүгээр бичээд аваарэ. Write down гэсэн байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь одоо ингээд нөгөө цогцоод байгуу яг миний хийх үйлдэл ингээд шууд надад юм бодуулахгүй ингээд шууд араас нь яриад байгаа хгүй тэгээ би нөгөө код гарч ирж байгаа ч амар урт өгүүлбэртэй дэж тэрийг унших уу шууд кодыг харчиж байгаа хгүй би тэр хүн кода хараа бичээд аварыг ингээд шууд кодыг харчиж аваад тэгэл яваад исэн чинь ер нь миний ар орж ирэл тээ ингээд өөрөө ч орж ирэхэд би яг ямар хөө байдалтай байсан бай. За тэрнээс хойш ирж өгнө. Аа за тэгээд ер нь бол би ч орж ирэл таймаага уучаал тэгэл уссанд орчвол тэгэл бийжсэн чинь ер нь л бүр ингээл юм яриа л яваад бит хоёр ингээл тоохгүй тэгээд за ер нь юу игээд байгаа юм бэ гэж очоо утсыг нь харсан чинь баг нэг банкны гүйлгэнээс нь 3 нэг пендинг гүйлгээ хийгдсэн 2 пендинг үгүй шүү дээ нэг пендинг байсан тэгээд 2 cardless cash байсан шүү дээ 2 пендинг байсан байна А 2 пендинг тэгээ 2 cardless cash. Гүүштэй 3 cardless cash. 3 cardless cash тэгэнгүүтээ
нэг пендинг байсан бохоо. Тэгээд нэг пендинг манай бүх мөнгийг авч байгаа. Гурван карт скэш нь болохоо. Карт скэш гэдэг нь юу гэхээр нөгөө картгүйгээр нөгөө ETN-с мөнгө авдаг. Тэнгүүл нөгөө аппликейшнэрээ юугаа хийгээд мэдээлэлээ хийнгүүт л нөгөө аппликейшн дээр нөгөө код ирдэг. Тэр кодоо хийж мөрлөх нөгөө ETN-с мөнгө нь гараад. Одоо манайхаар бол нөгөө бодлоо хөшлөх хөшлөлт хийдэг. Би гэхдээ үзээгүй бодлоо хөшлөлтээр юмсан картгүйгээр мөнгө авч болдог. Миний мэдхийн. Тэгээд тийм байсан. Тэнгүүт нөгөө нэг нь болохоор кодын хилцээ аль хэдий мөнгө нь гараа явцсан. Хаанаас авсан мэдэхгүй шүү дээ. Айл нэг ETN-с авч байгаа. Тэгээ нөгөө хоёр нь болохоор код хүлээж байгаа байхгүй. Тэнгүүл тэрийн шууд decline нэгэ бич загнаад хүсч юм мөнгө алдчихжтэй юм хүн лөвөрдөлчлөө штэ. Гэт тэсний баа нэг гид ухаан санаа нь орж ирсэн юм. Юу нь бол орж ирсэн баг. Тэгэл би шууд ойлгох. Ойлгоод тэгэл үлэл. Тэнгүүтээ шууд ямар ч одоо яах вэ гэж бодож байгаа. Банк руу залах нь pending гүлгэж яга pending гэхээр энэхийн нөгөө нэг юм банкуд бүгдээрээ нөгөө нэг анх удаага хүн рүү мөнгө шилжүүлж байгаа бол 24 цагийн баригддсан байлээ л дээ. Тэр нь л ааз болсон. Тэрнээс бол Монгол шиг юу байсан шууд ингэ шилжчихсэн бол тэгэл юм концерт болчихсон. Тэгэхээр мөнгө болчихсон юм бол. Тэгээд тэр нөгөө банк руугаа битгаарч залгаад тэгээд ингэ pending гүлгээ хийгчлээ. Тэр ингэ клиентд өгчээ. Бид нар скамер болсон. Бид нар хийгээгүй гэсэн. Тэгээд нөгөөд л цаанаас юу ажигсан? Цуцлж өгөөд. Аа тэгээд нөгөө өмнөх ингэ нөгөө Карлос Кашин гिचлээ. Энийг яах вэ гэдэг гэсэн чинь ер нь бол бидтрээ л буруулах болж байгаа. Та яд өөртөө үгээс ингэ мэдээлэл өгсөн. Өгсөн. Тийм болохоор ямар ч аргагүй. Гэхдээ бас багтаагаа бас буруу ярьсан байж бас магадгүй. Энэ хүн ингэ залхаад ятсан гэж хэлсэн бохоггүй юу? А тэрнээс зүгээр ингэ яасан чинь мөнгө гарцсан гэж ярьсан бол бас тэр олгогдож нөхөн олгор олж болох юм шиг байгаа юм тий. Тэр нь бол банкндаа нөгөө үнний шууд яриад үнний шууд хэлчихсэн. Тэгээд хүн ингээд залгаад хүн биднээс код аваад ингээд гэсэн гээ бүх процесс хэлцүү учраас бид нар чинь өөртөө нууц кодыг бол бүр хитэл байдгаа хүнд хэлэхгүй шүү дээ. Тэгэхээр тэгэл угаасаа бид нарыг буруул олчих жоом л та тий. За тийм юм болсон. Тэгээд түрүүн би юу нэмжилээ гэж бодчихлаа. Тэр AnyDesk. AnyDesk яадаг вэ гэхээр ер нь бол одоо нэг байгууллагат офис мөвс ажил дээр яж хэн IT-ийн хүмүүс нүн ирж чадахгүй завгүй үед нөө компьютер янзлах шаардлага гарахаар зайнаас ингээд нөө компьютер л байгаа ингээд нэвтэрч ороод өөрийнхөө компьютероо миний компьютерт нэвтэрч ороод юм хийж өгдөг штеп. Яг тэр ихгүй тэр нь одоо нэг утсан дээр ингээд гараад ирцэн. Тэгээ AnyDesk бол ер нь бол зүгээр ингийн free application багхгүй хин ч ер нь ашиглаж болно. Тэнгүүд утсан дээр ашиглангуудаа яаж одоо түрүүн хэлсэн штэ нөгөө AnyDesk суул гараагийн ихний заамарчлага өгсөн штэ. Тэнгүүдээ нөгөө таныг ингээд удаан байна аа ингээд нөгөө юу яагаад байна гэд мөнгө чи ингээд гарч ийнэ орж ийнэ гэж байгаа чинь AnyDesk-ээр утас руу ч нэвтэрч ороод код чинь авцсан учраас ер нь бол тэрүүн компьютер дээр манай эхнэрийн утас руу нэвтэрсэн байсан байна. Тэнгүүдээ нөгөө нэг мэйл хаягаар тэр нэг after pay шууд мэйл хаягаар шууд мэйл хаягийн байгаа юм чинь шууд after pay-д худлаа бүртгэл хайж. Тэгвэл after pay гэж ер нь бол зүгээр л энх юм бол нэг зээлийн аппликейшн баггүй юу? Тийм тийм. Дөрөв хааж төлдөг. Тэнгүүт л тэр өндө нэг мэдгүй юм байж магадгүй. Ер нь бол ингээл мэдгүй гэдгийг шууд ингээл хинээсээ яранасаал мэдчихэж байгаа бохгүй одоо нэг. Ер нь бол энэ нэг юм тийм сэтгэл зүйч маягийн тийм хүмүүс яваа ажиллаад байгаа юм шүү. Тийм ангар ерхий хаагүй ажиллаж байгаа гэсэн. Тэгээ яг хөө зүгээр би бол яг хөө тийх амар тийм IT юм биш. Гэтэ яг бас нэг ерөөхдөө бас нэг хальт иймэрхүү салбар болохоор ажиллаж исэн болохоор энэ бас гадарлаад байгаа хөөхгүй. Тэгээд та яг нэг утас нь одоо бидний энэ утсан дээр чинь ерөөсөө зураг, контакт тэгээ ер нь пассворд, паскод мод бүх юм чинь хадгалахстай байгаа шүү дээ. Тэгэл энэ чинь IT-ийн тэр нэг кодор шууд нэвтэрч ороод хамгийн юм харчих боломжтой. Тэгэл нөхдөө зүгээр бидний хүмүүс хийнгүүтэй манай хүний тэр нэг банкны аппликейшн дүр нь бол тэр царайгаа танилцуулдаг юм код ээжсэн тавтан жоотш бүхэн харагдаж штэ. Тэгэл гүйлгэмэд хийчихэж байгаа байхгүй шууд оо хамаг гоё мэдээллийг авчлаа. Угаасаа утас руу нэвтэрч хэл юм бол хамаг мэдээлэл алдсан юм шиг. Тэгэл юм бол хоёр мөнгө алдсан те. Гэхдээ $300 гал алдсан те. Тийм 300. Карлос кэш гараа авц. Тэг нэг карлос кэш байсан хүлээгдсэн дислайндад. Тэгээд нөгөө пендинг хийчихсэн хүлээгдсэн. Мхм. Энэ бол юм хөө юм болсон. Тэгээд ер нь нэг тэгээ банктайгаа
ярьсан шүү дээ, тийм. Тийм хамгийн түрүүнд авсан арга хэмжээ. Тийм хамгийн түрүүнд юм бол банктаагаар л ер нь бол арга хэмжээ авах хэрэгтэй. Тэгээ ер нь банкнаас бид нарт нөө нэг скамер төрчихсөн бол ер нь яах вэ гэдэг нөө нэг юм давлгаа өгсөн. Мэйлэр явуулсан тийм бид нар авсан тийм. Тэрийг юм яа нэ стралтаас. Ер нь одоо ингээд юм ингээд скамерчих юм бол яах вэ гэдэг үс тийм. Яг тэх юм бол юу л ахаа юм бэлээ л дээ. Них ямар ууйлж ундах шаардлага үүсэх байхгүй юм бэлээ л дээ. Бичмэр аим бүлэл тийм. Гэтэ яг уу тэр пендинг үлгэр мөнгө алдсан бол бас ойлхалсан байх л та юм. Энэ 7-ны юм цалин явчихсан тийм. Тийм тийм. Өөр мөнгө байхгүйс л та дуруу 7-ны юм цалин тийсэн. Тэгээл ямар ч байсан банк руугаа ирсэн чинь банкнаас намайг ё маргааш нөгөөдөр ч юм уу те ирээд та ингээ банкн дээр очиод ингээ дансаа ямарсан дансыг чинь бүгдийг ингээ фриз хийж ер нь бол блоклцсон гэд та ингээ ямарч таны аккаунтыг чинь блоклцсон гэж аахгүй банкны одоо дансыг чинь блоклцсон шүү дээ ер нь л те тэгсэн тэгээ та бүх юмаа нийлүүлж тийм банкн дээр буцаж ирээд пассворттайгаа ирээд өөрөө ингээ нэг юмудаа нийлгээд ингээ яваарэ гэд тэгсэн за тэгээ мэйлэр ирсэн болохоро энд ингээ скамер төрсэн бол энд нөгөө юу байд юм бэлээ л дээ цахин гэмт хэрэгтэй тэмцэх юм засгийн газрын юм нөгөө бүр ингээ юу байд юм бэлээ төв тэгээ тэрэн лууга ингээ репорт өг гээд тийшэн репорт өгөөд ийм юм дугаараас ингээ залгаад ингэсэн тэгсэн ингээ юмнуудаар репортлоод явуулт юм бэлээ за тэгээд дараагийнх нь болохоор ID care гээд юу байгаа одоо нэг юм таны одоо нөгөө өөрийн чинь нөгөө мэдээллийг ингээ одоо аюулгүй байлаа клин ингээ талаас нь зөвлөгөө өгдөг юм уу тийм байгууллага гэх юм одоо та ингээ өөрийнхөө мэдээллийг алдсан скамер дөрцсөн байх юм бол энэ ID care гэдэг рүү холбогдоод тэг юм бол тэндээс ингээ танд одоо ямар скам дөрцснөөс чинь шалтгаалаад ингээ зааварчилгаа өгөө сэтгэл зүйн зөвлөгөө хүртэл өгд юм байлээ а банкнаас нь хүртэл ингээ өнгөө сэтгэл зүйн ингээ эмчтэй холбож өгөөд ингээ сэтгэл зүйн эмчилгээ хүртэл хийлгэдэг юм байлээ тэр нь бол нэг одоо нэг мэдээлэл аюулгүй байдлыг хамгаалах талаас зөвлөгөө гэж байгаа тийм. Тийм за тэгээд ID care нь болохоор би ингээд нэг гадаад пассвортын мэдээлэл алдсан бол та хэрвээ ингэн тэгнэ гэсэн одоо нэг юм хэрвээ одоо та ингээд пассвортын мэдээлэл өөрөө бүх мэдээлэл алдсан байх юм бол бас нэг энд нэг юм юу гэвэл блок хийдэг гэх юм одоо юу гэдэг одоо фриз хийдэг одоо миний мэдээллээр миний одоо нэрээр миний пассвортаар ямар нэгэн хүн ингээд банкнаас зээл авах юм эсвэл шинээр карт нийлгэх эсвэл банкны дугаар нийлгэх юм тийм ямар нэг юм авах боломжгүйгээр ингээд бүгдийг ингээд 28 хоног ингээд зарцаадаг тийм 3 4 төрлийн юм хувийн байгууллагад идэв юм лээ тэд нартай ингээд холбож өгөөд тэд нар лөө ингээд онлайнаар дахиад онлайнаар хүсэлтээ гаргана ер нь энэ юм болох нь онлайнаар хүсэлтээ гаргана өөр хизээч ямар нэгэн байгууллага танилцуу залахгүй ямарч үйлчлэгийн байгууллага танилцуу хизээч өөрлөж холбогддгүй гэсэн тийм зөвлөгөө өгчээсэн. За тэгээ би тэр ID care руу холбогдоод ингээд ийм юм мэдээлэлүүд алдсан гэсэн гүйд бид таны утсны руу утсыг чи эхлээ хамгийн дөрөнд хамгаална та тэр нөгөө суулгах аппликейшнийг устгахснуу гэснүү танд утсан дээр чи ямар нэг ийм суулгасан байна уу гэдгийг чеклэх хэрэгтэй гэд. Тэгээ миний бүх тэгээд бас тэр ID care-ийн нөгөө одоо хүн нь над руу шууд ингэж ан дахиад цаг тоглоо мэйлэр би дахиад нэг юм бүглэж явуулангууд надтай өглөө өөрөө цагаа тоглоонгоо би өөрөө цагаа тоглоод тэр цагийнхаа дагуу миний утсыг дахиад анхнаас нь эхнээс нь шалгаж өгөөд тэгээд тэр бас дахиад нэг диск шиг тийм аппликейшн суулгуулж байгаа байхгүй тэгээд дахиад шалгаж өгөөл янзлал тэгээд за одоо та энэ лөө холбогдоод энэ нэг ингээ бүглөөрэй цагдаад бас репорт өгч болно гэд цагдаад би тэг 3 дараа репорт өгсөн чинь миний эхэлдэж аваагүй тий. Яг нь яга хилцээгүй хэрэг бид нар өөрсдөө нөх код мод өгч учраас хилцээгүй гэсэн үг. Тий. Ер нь бол аа. Тийм байна. Тэгээд нэг 7 хоног би жоох ингээд амар тийм сэтгэл санааны хямрал. 14 ч нэг. Тийм ээ 2-7 хоног юм уу тий. Тэгээд манай бас нөгөө найз байдаг тэр найзыгаа дуудаад тий. Ойлж орж ирч дуудлаа манай нэз орж ирээд бид хэлчихээ. Гэртээ ганцаа байв үлдэнгүүтлээ. Хүүдэг үлдээр айгаад тий. Айгаад тий. Нэзэнд орсон. Үгүй ингээ айх юм өмтөх нэг тийм амар сэтгэл санаа ингээд айгүй хэцүү. Одоо ингээл яг би яагаад тийм хий би одоо ингээд уул нь яг тэрийн үлдлийг хийж явахдаа би ингээд бодож байгаа байхгүй дотроо. Ингээд амар эргэлзээд байгаа байхгүй юу? Ингээд эргэлзээд ингээд яг бодох бодчоод яг ингээд бодох гингэд л нөгөө хүн чинь та одоо энийг хийхдээ ингээд та ингээд амар хэм яриад намаа ямарч бодох хугацаа өгөхгүйгээр ингээд цаанаас нь миний үйлдэлийг одоо та энэ дээр ингэн ийм гарч ирвэл энэ гарч ирвэл инг гэж заагаад ингээд бүр ингээд степ болохноор нь заагаад тэнгууд би нөгөө яг тэр юунаас ингээд гарч чадахгүй тэгээл өөрийг чинь ингээд загнахад гарч байгаа байхгүй юу? Ялтчихв.
Тэгэл ойлгож байгаа байхгүй юу. Тэгэд яг тэгэд өөртөө ингээ өөрийгөө амар ингээ зүхэд хэм өөрийгөө амар юу тэгэлээ. Буруу шагаад ах. Буруу шагаад тэгээд буруутгаад амар их тийм стресстэй жүйсаа тэгээд ингээ одоо бас ингээ ботхоор заримдаа ингээ жоохон уйлах гад ч юм уу тийм ингээ жоохон сэтгэл санаа жоохон эвгүй байдаг. Юу хүн нөгөө нэг юу гэдэг үлээ? Юунд орцсон гэдэг үлээ? Трама дорхох орох шиг болсон бах тий. Бараг л тэгсэн бах тий. Тийм байгаа. Тэгээд энд бол скам амар их юм байлээ. Монголд бол хизээч нөгөө ингээд залгаал ингээд ядахгүй шүү дээ. Тэгтээ Монголд бол яг нөгөө нэг Facebook-ээр л явдаг шүү дээ. Хутлаа хуурамч аккаунт. Тийм эсвэл яг мэйл ээ. Яг нөгөө группүүд дээр нөгөө нэг танд ингээд ямар ч хүүг үзэл хүү юм гээд гачин нөгөө Google Translate-аар ашигласан хүмүүс нэг постны доор, комментэн доор яваад идэв шүү дээ. Тийм эсвэл нөгөө хутлаа нэг тийм амар тийм хүн олигдчих чадахгүй шүү дээ. Үнэхээр тэнэг хөл юм биш үл тээ. Хэрвээ надаа ингээ мэйлэр яаж юм бэ? Би угаас мэйл зээлэр ингээд мессеж ирж байгаа юм уусаа ингээд линкийг амар хардаг байхгүй юу? Зөв линк байноу, гүйл байноу гэд амар тулгаж хардаг. Тэгээд хизээч уцаар ингээд залгаал ингээд нэг нь гэж өртөө бодоагүй. Тэгээд угаасаа манайх яж хат нөгөө интернетийн юу дээр асуудалтай болж таарад яг тэрнээс нь залгах чинь гэж яриад тэгээд хамаг юм авахцаад тэгээд би итгээл тээ. А тэгээ ер нь юм их юм уу сэрэмжлэх хэрэгтэйс ер нь юу ер нь хүмүүс ер нь юу анхаарах хэрэгтэй байгаад байна. А өөрийнхөө хувийн мэдээллийг хизээч хинт ч бусдад өгч болохгүй. А ялангуяа ингээд хүн уцаар залгаад таныг ингээд заавчлаад ингэдэг гэж байгаа бол угсаа ингээд энд бол хизээч үйлчлэгээний байгууллага, банк, одоо интернетийн газар, утасны газар те ямарч байгу ямарч байгуул одоо юунаас ингээд танилуу залгаад таны данс банкны мэдээллийг бол банк руугаа ороо чи аппликейшн руугаа ороо чи ингээд өгөөч чи тгээж өгөөч гэх юм бол хизээч тгээж болохгүй юм байлээ. Хизээч тиймэрхүү зүйлийг өгч болохгүй ээ. Аа. Тэгээ өөрийнхөө пассвортыг хизээч хинлүүч илгээж өгч болохгүй ээ. Аа. Өнөө чи мэйлэр бас пассворт авалцсан шүү дээ. Тэгсэн намагч нөө юм юу асан бэхгүй та энэ хүмүүс нүү та тэнгуут нама надтай ярьж байгаа та нөгөө нэг TPG-ийнхаа нөгөө интернетийнхаа нөгөө аккаунт руу ор гэдэг нэг аккаунт руу оронгоот танд энэ та энийг ингээ апдейт хийх хэрэгтэй. Тэгээд бид таныг мөн үү биш үү гэдгийг чинь тулгах хэрэгтэй. Та манай энэ мэйл руу өөрийнхөө ID-г илгээгээрэй гэдгийгсэн баггүй юу? Тэгсэн чинь Outlook гэдэг мэйлсэн баггүй юу? Тэгэхээр би бүр ингээ амар гайхаад Outlook юу лээ? Outlook чиг юу лээ гэж амар дотроо бүр ингээ гайхаад тэгсэн чинь за илгээгээрэй та тэрний дараа ингээ бид үргэлжлүүлж яан маань та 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 гэж амар хэм ягаал. Тэгээд л би эргэлцэн ирнэ илгээсэн. Тэгээд хамгийн азар энд нөгөө гадаад пассворттай гадаад иргэний foreign нөгөө foreign одоо нөгөө гадаад хүмүүсийн пассвортаар энд зээлэх боломжгүй энд ямар нэгэн дахин бүртгүүлэх боломж байдг хүм байлээ. А хэрвээ австралийн пассворттай байсан бол таны бүх мэдээлэл одоо ашиглаад ингэж бүх одоо нөгөө боломжтой бүх зүйлээ чи ашиглаад ингэ зээл авах нэгэн тэгнэ гээд нөгөө IDK-ийн тэр нөгөө байгууллагын хүн надад хэлчихсэн. Тэгтээ бит хоёр ямар ч байсан пассвортаа дахиж шалгаад тэгээд дахиж нөө видеоныхаа өсөлөлдсөн тий шинэ пассворт авцсан тий тий ер нь бол юм яаж мэдвүү бас мэдэхгүй штэ пассворт дээр хэрэг хийсэн ч юмж мэдэн штэ тийм штэ гэдэг утгаараа бол шинэ пассворт авсан. За тэгээд ер нь бол энэ information security мэдээлгүй айлхуу байдал бол ер нь одоо энэ технологи хөгжиж байгаа үед бол амар чухал болцсон. Тэгээд бидний энэ бол хэрэглэж байгаа бүхэн баг мэдээлэл байлгүй байдалтай ер нь орно. Энд бас мэдээлэл байлгүй байдлын суралц томлтноос олж үзэж байгаа. Тийм юм мэдээ таамаг. Тэгээ яг энэ халдлага бол яг ямар халдлага вэ? Тэр нөгөө нэг black box, white box гэдэг нөгөө нэг ер нь бол нөгөө хакерын төвшин би юмуд байдаг байхгүй. Тэгмүүл энэ бол өөрсдөөс нь мэдээлэл юм нэг гаргуулж аваад хэтэрсэн болчихж байгаа байхгүй. Тэр нөгөө white box бол манай гэрийн манай мэдээлэл рүү халдцаа гэсэн. Одоо энэ нь бол одоо ер нь томроод ярих юм бол одоо финтекийн компаниуд ч тэр дата баз маа замбалж байгаа шүү дээ. Тэр мөнгө ч бас энэ ч орно шүү дээ. Энэ бол бид нар ч зүгээр жижиг гэнэл болохоос хов хүн л болохоос компаниар ярих юм бол манай хүний тэр нэг юу үндсэн сервер рүү хандсан бохоггүй. Тийм тийм. Манай хүний үндсэн сервер рүү хандсан гутаа тэр дотроос нь мэдээлэл олон гутаа юм ихэд админийхэн тоглолтолгойг нь эргүүлсэн байна гэсэн үг шүү дээ. Ер нь бол тиймэрхүү юм явагдцаа гэсэн. Тэгэхээр ер нь бол мэдээлэл байлгүй байдал гэдэг чинь ерөөсөө бидний өдрөд тутмын хэрэгжилж байгаа амьдрал хэрэглэгдэж байгаа тэр бүх юм л орчирж байгаа. Хинтээ ер нь юу харьцаж чинь юу хийж чинь гэдэг те хинт ер нь
Өөр бид нар өөртөө хувийн мэдээллийг хүнд хүнд хэлнэ гэдэг чинь өөрөө мэдээлэл хэвгүй. Тэгэхээр аюул сайн болгоомжтой байх хэрэгтэй. Аа тэгээд яа болж гүйлэх цус уцсны хайлтаа бус юм бас юм нэх бүртгүүлээ ташаал. Энд бол ялангуяа ийм газар бол бид нар Монголд амьдарчсэн бол ирсэн бус юм оролтлох. Энчээ бол бүр нүгэг энтхүүд маш их хэрцэн. Тэгээд нүг яг энтхүүд чинь одоо мэдээлэл технологиор ямар ажилла тий. Манай толгой зөгч байгаа юм байна ш. Тэгэнгүүт л бид нар чинь энчээ уус амар юм. Хак энчээ ч гэхдээ ер нь дэлхийн одоо нүг хөгжингүй орнуудад бол ер нь макрод ер нь бужигнуулдаг. Тэгээд бүр ямар санда хүмүүс нүг танихгүй дугаараа сүртэл ингээ автгүй. Тэгээд энд хүмүүс нөгөө дугаараа хэлэхгүй хүн дугаараа хүнд үрс өгдөг үү? Тийм. Дугаараар угаасаа банкны гүйлгээ нь хийгддэг, шилждэг. Одоо банкны аппликейшнаас бишүүд хайрлага мөнгө шилжүүлэх юм бол ой яа нуушлаарэ. Утсын дугаар руу шилжүүл. Утсын дугаараар нь шуушил. Тэр нь шууд гүйлгээ нь ордог байхгүй юу? Шууд ордог. Тэгээд 24 цаг баримтлалтгүй ордог. Утсын дугаараар шууд авахгүй гэдэг тийм. Тэгээд ер нь аюултай. Тэгээд надад тэрний дараа тийм нөгөө одоо ингээд над руу ингээд амар их дугаараас залгаал ингээд тэрнээсээ нэрнээсээ дададаа гэж бүр амар их залгаал би бүр сүйл руугаа авахгүй. Тэгээ одоо гайг болсон тий. Одоо гайг болсон. Тэгээ тэр интернетээ солиулсан ч гайг болсон. Тий. Манайх чинь интернетээ ямар болгосон солиуллаа. Нөгөө Tangerine гэдэг энгийн австралийн бас нэг өөр. Тий. Энд юу нэг баг 30-40 интернет кафе байдаг багш үү тий. Тий. Тэгээд солицсон чинь энэ бол хамаагүй хурдан тэгээд бас зүгээр санагдсан. ТБЖ-г болцсон. Ухаасан. ТБЖ-ж угаасаа нэг нь энэ чинь дөрвөн хүн байлаа гэхэд нэг нь л YouTube ч юм уу нэг кино үз ч юм уу гэдэг нь бусд нь бүгд ингээд арха болч Facebook чат ч хор явж удаа гач юм гэдэг. Тэгээр нь шууд client дад болиё гэдэг. Тэгээ болиё гэсэн чинь бас тоор бас мөнгө дүрнэ хэд тесттэй. Тийм 30 хоногийн өмнө нөгөө нойрис хийх хэрэгтэй гэх тэгээл бахан нөгөө юу гэдэлээ нөгөө сарын баг нөгөө төлбөр авна гэх тэгэхээр би шууд нөгөө танаа энэс олж би ингээ скамерд болсан. Энэ би танаахаар 2 сарын өмнө ингээд ийм ийм комплейн авсан танаас ямар ч хариу өгөөгүй жагаад би ингээд скамерд болоод ийм мөнгө төрг алдсан. Тийм учраас би энэ дахиж мөнгө төлмөргүй юм ингээд. Цагдаа магдаг мэдгэцэн энтер гэд хэлсэн тий. Тийм тэгээ би угаас скамерд болсныхаа араас нөгөө бас энэ скамерд скам давсныхаа дараа нөгөө интернетийн байгууллагаас яриад IP-га солилсон. Интернетийн IP. Тийм учраас нөгөө бас тэднэрт мэдээлэл нь байгаа болохоо тийм ярьжсэн гэд байгаа. Тэр мөнгө аваагүй тий. Аваагүй тий. Зүгэл хэлсэн тий. Аваагүй тий. Cancel та гэргийг цуцласан. Цуцлаад шууд чиний интернетээ тавьсан байгаа. Тэгээд ер нь хямдхан хамаагүй хямдхан. За нэг тийм байна. Энэ бол тийм байна. Тэгээ манайхан бас ер нь бол боломжтой байгаарэ. Энд чи амир ер нь тийм гинт одоо цахим гинт хэрэгүүд тэгээд энэ миний мэдээлэл авдаг авч ингэж энэ бол өөрийн шинжний юмнууд шүү дээ. Амар их хөгжсөн хөгжлийн төвшин. Тэгээд гэтээ эн чинь бол ер нь хамгийн easy юм шиг байгаа юм тий. Хамгийн easy гар одоо нөгөө нэг хамгийн мян хүмүүс нь бас чад тенс бүр амарууд нь бол зүгээр л баг сэтгэл юм шиг яриад зү тий. Хүмүүсээс асууадсан чинь ер нь баг хамгийн илбүү гэдэг мян хүмүүс нь гэж хэлдэг тий. Тэг ер нь итгэцүүдийг юу яаж юм бэ лээ тий хөөж юм бэ тий энэ австрал дээр тэгэл виз ин чи ихийн чи аюу хүмүүс ингэж нус камерч байгаа учраас виз дахиж олохо бойдсон тэгээд нөгөө нэг IT care гэдэг компани бүр утсан газраас нь гараад ирцэн одоо мэдээлэл технологийн аюулгүй байдалтай тий ажилладаг тэгээд information security гэдэг бас компани биш компанины байгууллага тэгээд засгийн газрынхан цахим гэмтэрхтэй тий тэр ер нь эдгээр л ийм хүмүүсийг л барьж хорж дүгтрөө уцах тийм зорилготой л юм байж байгаа тийм юм бил гол зорилго юм. Тэгэхээр бас зүсгийн газ мац амар сайн лаг л юм шиг санагдаж шүү дээ. Аа. Монгол ч гэсэн ер нь байдаг л да. Гэхдээ Монгол нөгөө жижигхүү ус олч. Бүхэн ам цөөтэй болохоор нөгөө юу яаж чадахгүй манайх руу нэгт хийж амар уцсан уцсан халдлаа. Ядуу буурай орон болохоор тийм ядуу буурай орон болохоор тийм юм хийхгүй. Тэгээд бас энэ чинь нэг хил нь өөр учраас бас асуудал байгаа байхгүй юу? Ахти Монгол хэлийг интгүүд сурах гэдэс л чанчлахтай шүү дээ. Одоо англи хэлтэй орн ч интгүүд ч өөрөө native англи хэлтэй шүү дээ. Үгүй шүү дээ, интгэх хэлтэй. Native. Аа тийм интгэх хэлтэй гэхдээ хоёр дэх хэлн гэхдээ бүр ингээд яг англи. Ер нь англи хэлтэй орнуудад бол илэр чинь юм хийхэд илүү амархан байхгүй юу? Тэ. Одоо жишээл чамруу ингээл англиар яриад ороод ирж байгаа шүү дээ. Харилцаж үлшгээгээл тэ. Аха. Тийм тэгэхэр чинь амархан. Тэрнээс тэр чинь орс хэл сурах гэх юм бол
бүтгэхгүй шүү дээ. Монгол хэлний сургууль бүтгэхгүй шүү. Ярин ч гэж алдчих. Тэр дуудлага бол дийлэхгүй шүү. Тэгэхээр угаасаа яг юм бас миний бодлол зүгээр юм англи хэлтэй болмод дээр юм бас фокуслт гэж магадгүй бодож. Угаасаа тийм үлээх. Тийм. Тэгээ угаасаа эдгэр чинь бүгд тэрэ хөвжөнг орнод байгаа шүү. Манайх руу тэгээл нэг ярих биш зүгээр мэйл зилэр ч юм уу. Тийм. Манайх руу бол энэ чатаар Google Translate ашиглаж юм шүү. Монгол хэлээр биш шүү дээ. Англи хэлээр тэгээл юу мэйл ирнэ шүү дээ. Одоо нэг YouTube-с ч юм уу тийм байна гэл тэгэл хоромжлыг бийж болно шүү дээ. Би яг цөөхөн л дөө. Дийлэнг монголчууд бүгдээрээ тэринд хариулах. Манайхан ч мэйл ирглийм гэлж яг юм уу шүү дээ. Тийм. Үгүй эгөө яг хуучин биш байгууллагууд руу тэгж байна. Байгууллагууд тэнгуэл тэнд дээр ч яг манай IT-ийнхэн ч өөрсдөө ажиллаж байгаа юм чинь. Бас мэрэгжлийн хүмүүс ч яри өөр байгаа шүү дээ. Тийм ээ, ажил дээрээ ч гэсэн уулын тэгэл юм суучласан л ихтэй уцаар ингэдэг гэж өстой яг яагаадгүй юм байна. Тэгэл ер нь амар их ингээд тийм сэтгэл санааны гүн хямралд орсон байгаа. Тэгэд хэрвээ скамд орсон хүмүүс байх юм бол бас сэтгэл санааны бүх ингээд хямралд ороод болохгүй байх юм бол тэр банк мөнгөтэйгээ уулзаад сэтгэл зүйн зөвлөгөө авдаг тэр хүмүүстэй уулзаад үзүүл ер нь зүгээр санагцсан. Би тэгээд ямар ч юм нэг 7 хоног тийм найзынхаасаа салаагүй. Найзтай баярлаа гэж. Манай цэний найзтай баярлаа гэж. Дандаа тасалдаг өө битээ гэж тий. За. Тэгэхгүй. Манайхан бас имерхүү юм дээр ингээд юу анхаарал боломжтой байх хэрэгтэй байлээ шүү гэдэг утгаар энэ бичлэгийг оруулаа. Тийм зөвлөгөө болгож байгаа шүү тий. Зөвлөгөө анхааралтай байгаарай. Юм ингээд бичлэг манай бичлэг таалагддаг бол манайхыг subscribe хийгээрэй. Subscribe дараа. Дараа болчих. Дараагийн бичлэгээр үзье баяртай.